Улсын хурлын дарга их мишүүдээ сонгуулийн ерөнхий оны гишүүдээ томилох гишүүнээс сүлжээх тухай асуудлыг төрийн байгуулалтын байнгын ороо 2020 оны 4-р сарын 28-ны өдрийн хурлаанаар хэлэлцээд дараах санал дүгнэлт болон сонгуулийн ерөнхий оны гишүүд томилох гишүүнээс сүлжээх тухай улсын хурлын тогтоолын төслийн чуулганы нэгдсэн хурлаанд танилцуулж байна. Сонгуулийн төв байгуулалтын тухай хуулийн 4-р зүйлийн 42-р хэсэгт хорооны гишүүний 5-ыг улсын хурлын төрийн байгуулалтын байнгын ороо 2-ыг Монгол улсын ерөнхийлөгч 2-ыг улсын дээд шүүх төрийн жинхэнэ албан хаагчдаас санал болгосноор улсын хурл 6 жилийн хугацаагаар томилж заасан байдаг. Сонгуулийн төв байгуулалтын тухай хууль заасны дагуу сонгуулийн ерөнхий орооны гишүүнээс Эрэнцэнгийн Содхуу Өлзий Батын Инхтер нарыг чөлөөлж төрийн байгуулалтын байнгын хорооноос Сайн Нимбуугийн Баатар Жуу, Бар Сүрэнгийн Баасан Дурс нарыг санал болгож нэр дэвшүүлж байна. 1. Нэр дэвшгч Сайн Нимбуугийн Баатар Жуу нь 1967 онд Улаанбаатар хотод төрсөн 53 настай халах эхнэр хүүхдийн хамт амьдардаг цагдаа ерөнхий газрын дарга баригадын генерал Цолтой. Төрийн албанд 30 жилд ажиллаж байгаа туршлагатай 1990 онд нийгмийн аюулгүй хамгаалах яамны цагдан сэргийлэхийн дээд сургуулийг хуульч мэргэжлэр 2004 онд Оросын холбооны улсын дотоод явдлын яамны удирдлагын академик удирдлагын хөтөлбөр 2009 онд Монголын үндэсний дээд сургуулийг хууль зүйн магистрийн зэрэгтээр тус тус төгссөн. 1990-95 онд Төв аймгийн цагдаагийн хэлтэс Мөрдөн байцаагт тасагт Мөрдөн байцаагч 1995-98 онд Төв аймгийн цагдаагийн хэлтэс Эрүүгийн тасагт Эрүүгийн төлөөлөгч Эрүүгийн ахлах төлөөлөгч 1998-99 онд Сэлэнг аймгийн цагдаагийн газрын хөтөл сум дундын цагдаагийн тасгийн дарга 1999-2002 онд Дарханхуул аймгийн цагдаагийн газрын Эрүүгийн тасгийн дарга 2004-2008 онд Дарханхуул аймгийн цагдаагийн газрын дарга 2008-2012 онд нийслэлийн цагдаагийн газрын дарга 2012 онд Мөрдөн байцах газрын дарга 2012-13 онд Сэлэнг аймгийн цагдаагийн газрын дарга 2013-14 онд цагдаагийн ерөнхий газар Тэргүүн дэд дарга газрын даргын үүргийг төр орлон гүйцэтгэгч газрын дарга 2014-2017 онд хууль сахиулах их сургуулийн захирал 2017 оноос цагдаагийн ерөнхий газрын даргын албан тушаалыг тус тус хашиж байна. Сайн Нимбуугийн Баатар Жуу нь хууль зүйн тэргүүний ажилтан цэргийн гавьяаны улаан түгээ одон нийслэлийн хангард өдөн цагдаагийн байгууллагын хүндэт ажилтан цагдаагийн алдар хүндэт тэмдэг цэргийн хүндэт медаль цагдаагийн гавьяа тэмдгээр тус тус шагнагдж байжээ. 2. Нэр дэвшгч Бар Сүрэнгийн Баасан Дурс нь 1979 онд Улаанбаатар хотод төрсөн 41 настай халах эхнэр хүүхдүүдийн хамт амьдардаг одоо эрхэлж буй албан тушаал улсын бүртгэлийн ерөнхий газрын дарга төрийн албанд 18 жилдээ ажиллаж байгаа туршлагатай. 2001 онд улсын хурл Монгол улсын их сургуулийн хууль зүйн сургуулийг эрхцөөч мэргэжлэр 2011 онд Америкийн нэгдсэн улсын Калифорни олон улсын их сургуулийг бизнесийн удирдлагын магистр зэрэгтэйгээр тус тус төгссөн. 2001-2013 онд Монгол улсын их хурлын тамгын газарт шинжээч, референт, зөвлөх, ахлах зөвлөх 2013-2015 онд хууль зүйн яамны хууль зүйн бодлогын газрын дарга 2015-2018 онд улсын хурлын тамгын газрын хууль зүйн байнгын хорооны ажлын албаны ахлах зөвлөх 2018 оноос өнөө хүртэл улсын бүртгэлийн ерөнхий газрын даргын албан тушаалыг тус тус хашиж байна. Бар Сүрэнгийн Баасан Дурс нь хууль зүйн албаны тэргүүний ажилтан шүүхийн ерөнхий зөвлөлийн хүндэт тэмдэг, Монголын хуульчдын холбооны хүндэт тэмдэг, хөдөлмөрийн хүндэт медалаар тус тус шагнагдж байсан болно. Төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанаар дээрх нэр дэвшсэн нарыг сонгуулийн ерөнхий орооны гишүүнээр томилуулах нь зөвтэй гэж хуралдаанд оролцсон гишүүдийн олон хүндсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ сонгуулийн ерөнхий орооны гишүүнээр томилох гишүүнээс шүлэглэх тухай асуудлаар гаргасан төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн сонгуулийн ерөнхий орны гишүүнээ томилох гишүүнээс шүлэглэх тухай улсын хуулийн тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.